За, тохиргооны горим руу орохдоо К 24 тэг 3 61. За, дугаарч чинь тийм үү? 21 38 билүү? Аа, зөв. За, ингээд тохиргооны горимд орчих байхгүй юу? Одоо түлхүүр таниулахдаа 3 К. Тэнгүүд энэ нэг байгаа гүүл дээрээс бус домофон чинь ингээд 0 байж байна заяа. Одоо буцаад ороод үзчихье. 3 К 0 байгааз энийг 1 К болгочихно. Тэгээ тохиргооны горимоос гарахдаа 99 К тохиргооны горимоос гарчна. Одоо шинэ түлхүүрнүүдээ харж байна уу? Нэг нэгээр уншуул явчихна. За, ингээд таньж байгаа юм заяа. За, гэх мэтчилэнгээр ингээд 120 цаг буюу 5 өдрийн турш энэ түлхүүр таниулах горимд орчихно гэсэн үг. За. Яг энэ арай хялбар арга нь энэ багхгүй юу? За, одоо нөгөө нэг таниулсан түлхүүрээ ажиллаж гэнэ үгүй юу шалгана. За, ингэж дугаарчлаа түлхүүр таньсан байна гэсэн үг. Тэгээ бүх түлхүүрээ таниулаад дуусч штэ. За. Одоо нөгөө горимоо хаачихъя заяа. Тэгвэл бас өөр хүн өөр түлхүүр уншуулах юм бол таньчих магадгүй. Тийм учраас дахиад тохиргооны горим руу орно. К 24 тэг 3 61. За, нэг дугаарч байна. Мастер код. Тохиргооны горим руу орсон. Одоо буцаад 3 дугаар горим руу орно. 3 К. Нэг байгаа энийгээ буцаагаад 0 болгоод К дараад тэгээд тохиргооны горимоос гаръя гэвэл 99 К тохиргооны горимоос гарчна. Одоо шинэ түлхүүр таниулах гэхлээр танихгүй. Тэр. Тийм байгаа танихгүй түлхүүр. За, одоо таниулсан түлхүүрээ. За. Ингэж түлхүүрээ таниулчихна..